Монгол Улсад банкны төгтөлцөө өвсөн өгсөний 100 жилийн өв тохиолдуулан Авлианы зэрлэг Монгол банкны 100 жил өндөр технологийн торгон блок маркийг шуудангийн гүлгэнд гаргалаа. Энэхүү маркийг Монгол банкны захиалгаар одон төргүүтэй зураач нар бүтээсэн бөгөөд өнөөдөр Монгол орон даяар нэгэн зэрэг нээлттэй хийсэн юм а. Уг маркийг бүтээхдээ 1260 онд Хувлай хаан улсаа Их Юань гэж нэрлээд Хувлайны цаасан мөнгөн тэмдэгтийг алт мөнгөн баталгаатай 1260-аас 1264 оны үед гүйлгээнд гаргасан түүхэн их сурвалжид үндэслэн Их эзэн ааны ордонд цаасан мөнгөн тэмдэгтийг хаандаа танилцуулж байгаагаар цохомчлон бүтээжээ. Монголчууд эртний үеэс эхэлж банк хотоо санхүүгийн төлөө байгуулж ирсэн түүхэн их сурвалж байдаг учраас энэхүү отоо Хувлай хааны үр бүхий маркийг гаргаж байгаа болов уу гэж ойлгож байгаа. Бид одоо өмнөх түүхээ сайн судалж явах хэрэгтэй. Ялангуяа хүүхд залуучуудад энэ түүхийн талаар ойлголтыг маш сайн өгч байх шаардлагатай байгаа. Гэвч үтнэс энэхүү одоо арга хэмжээ. За өнөөдрийн одоо арга хэмжээ маань банкны ажилчдын одоо энэ өдөрт бас тохиож байгаа бас онцлог байна. Ингээд нийт одоо банкны ажилчдаа 100 жилийн өмнө баялаг мэндийг хүргэе. Монгол улсыг одоо тусгаар тогтносон улс гэж батдаг байхгүй юу? Баталгаа байдал нэгдүгээр нь болохоор үндэсний мөнгөний тэмдэгт, хоёр дахь нь иргэний өнөөлөх, гурав дахь нь марк байгаамаа. Марк нь болохоор дахин хэвлэгдэхгүй түүхийн дурсгалт өмнөд байгаа юм аа. Энэ жил болохоор Монгол марк бол Монгол банкны 100 жилийн өмнө тавцаж байгаа бол онцлогтой байна. Монгол банкны захиалгаар 1984 онд Монгол банк 60 жил, 2006 онд Монголын эзэнт гүрний үеийн хаад энзоос, 2014 онд Монгол банкны 90 жил, 2021 онд торгоны замын зоос, 2022 онд Чингис хааны мэндэлсний 860 жил сэдэвт марк зоос мөнгөн тэмдэгт төгрөгийг дүрслэн гаргаж байжээ. За харин энэ онд энхүү банкны төгтөлцөө өвсөн бэгдсэний 100 жилийн ойд зөрүүлэн Хувлай хааны зэрлэг Монгол банкны 100 жил марк шинээр төрлөө.